шуусан хаягаар шаагсан арг чимчигнэн шурхсан салхи хөлчөөрнө. Дэрүний могори комо казэ паньошуни яо. Найтан өлмий хүжин өнгөрөх үедэр ногоо мөр гарна. Нурита какато но ато ни цзуку митору но митори но мичи. Сумын дэл дээр салхины дааг задран хурдас эндээс эхэлнэ. Навику татай гамини казай чиру шумману кана шумме кана. Гомэнэ нүгэлтэй гойхан чамад үхэн дурлахаа мэдсэн бол нүдгүй төрх мэн яалаа. Орео курушимэру кими ну цуми на уцукуши са. Орео курушимэру кими ну цуми на уцукуши са. Гэрл усан уусагсэг дээр нар газарт жирган сүүтэрн тэнгэрт жаргана. Оумия тайоно чини кагэга кагэва тэн жони. Оуми тайо оумия тайоа чини кагэва тэнни. ありがとうございました。 yeah. 入った。